Эрхэм үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Мягт малчин телевизийн өнөөдрийн зочин болонд маань судлаач Хөрлөтөртэй цагийн асуудлаар ярих гэж байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За. Сайхан үлдэж байна уу? Сайхан үлдэж. Бас нийт монголчуудаас энэ өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр хоёлаа яриагаа бэлэг дэмбэрлийн талаар яриа. Тийм ээ. Бэлэгдэл гэдэг өөрөөсөө чухал утгатай болов гэж боддог л доо. Та энэ тал дээр бас нэг сайхан. За. Тэгэхээр ер нь бол одоо энэ шахмал төвшөнд хорж олон хүн нас орж байна. Хор завдраагаар дэлхийд тэргүүллээ гэдээ ингэ яриад байна тийм үү. Тэгэхээр ерөөсө гол асуудал бол бэлэгдлийн асуудал байна Монголд. Одоо тэр хор завдрын хөшөөг анх бүтээгээ босгоцсон. Манай монголчууд дэлхийд хор завдраар нэгдүгээр өрөнд орсон. Тийм манай мос шиг хор завдрыг тэгж хөгжүүлсэн улсууд байхгүй болсон. За дээрээс нь имэйлийг хээр ингээ хайсан байдалтай юм хөшөө босгож байгаа байхгүй. Тэгээ цэцэг навчсан донд тэр чин цэцэг навч ногоо энэ хамаагүй шүү дээ. Ерөөс энэ дотор ингээ эзгүй хайсан. Имэйлийг ямар нөхцөлд хайдаг юм бэ? Эзэн нөхөөд. Эзнийх нь хатуу төрс сатангууд нь бүгд өгөхээд. Тэгээ ингээ бүх хатууд ингээ байхгүй болчихлоо шүү дээ. Нэг овг аймаг өгөхөд дуусангууд тэр унжээс хэрэгжээс имэйлийг хайдаг юм байна. Тэрнээс биш амьд үлдсэн сүүлчийн ганц хүн гэсэн тэр имэйлийг тохоо явж явах хэрэгтэй байхгүй. Эсвэл одоо гэртээ залаад ч юм уу эсвэл байшиндаа ч юм уу залаад ингэж байх хэрэгтэй. Тэгсэн чинь манай монголчууд ерөөс ихний ээлжийн тэр бэлэгдэл гэдэг юм а шууд ивдээ тэр имэйлийн эцгүү хээр одоо тэр нэгсд оршуулчих цэцэг ногоон дотор байна гэдэг чинь. Хэдийгээр хотын өнгө үзмжид цэцэг навч хэрэгтэй боловч нөгөө талдаа хамгийн чухал имийг одоо эзэнгүү болно. Монгол газар нутг дээр хөнгүү болно гэсэн бэлтгэл бий болгож байгаа. За өөр нэг асуудал одоо хоёр саахуу. Тийм. Одоо биднес мэдэн шүү дээ. Тэгээ өөдөөс нь харуулад ингээ хазаалгаад. Тий. Тэгээ дотроос нь өвс ногоо гоож байгаа. Тойроод өвс ногоо ургацсан бол саахуу гэдэг үг юу гэсэн үг юм бэ гэхээр саах одоо сайл малган саагаа сайлс үгээ саахундаа хийгээд уу гэсэн үг байхгүй. Тэгсэн чинь тийм савыг монголчууд малгүй болоод хөнгүү болоод тийм ээ. Тэр саахыг хээр хаяхаар яах вэ? Дотор ногоо ургаад гадна талд нь ногоо ургана гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ нэгсэндээ энэ имэйлч тэр саахууд тэр монголчуудын одоо хамгийн чухал юмнуудын нэгийг ингээд хайчихна. Ингээд ийм болгож заснаа гэдэг бол ерөөсөн Монгол газар нутагт хөнгүү болгоё гэдэг ийм дохио ирж ийн гэсэн санаас. Тэгэхээр яагаад ингэж юм гэхээр одоо Монгол улсад хөнгүү болчихоор яах вэ? Гадныхан одоо энэ байгалийн баялаг сонсон улсууд бол хөнгүү газар ирээд байгалийн баялагийг ухаад газар нутгийг эзэмшнэ гэсэн үг байхгүй. Тэгэхээр бэлэг гэдэг чинь юм учиртай. Бэлгийн дээд нь бэлэгдэл байдаг. Тэр бэлэгдлийг тэр улс үндэсний хамгийн эрхэм чухал бэлэгдэл нь бол манайх тэр имэйл байна. За тэр саахууны асуудал байна. Одоо тэгээ зүс нь хувирсан мал амьтан нэг хөшөө босгосон тийм ээ. Зүс нь ягаа хувирдаг вэхээр мал амьтан ягаа зүс нь хувирдаг вэхээр нөө Чернобылийн цэглэн станц дээр хорцсон амьтдын зүс нь хувирсан, өнгө нь өөр болсон. Биеийнх нь хэмжээ өөрчлөгдсөн байгаа шүү дээ. Тийм учраас дандаа ингэ харж байхад бол энэ гадны бодлогоор ингэж байдаг юм уу? Эсвэл манай монголчууд өөрсдөө ингэж байгаа юм уу? Ер нь манай энэ төр засгийн байгууллагууд энэ уран бүтээлч дотор одоо монгол хүн цөөхөн болцсон юм шиг байна. Одоо маш аюулгүй болоод байна шүү дээ. Одоо ингээл бүх ариун нандин бүхнээ хээр хайсан байдалтай юм хөшөө дурсал босглоо. Тэр хор тавдрын хөшөө босглоо. Тэрийг бол байлгаад байгаа байхгүй. Энд чинь ерөөсөн монголчуудыг байхгүй болтол нь байлгана гэсэн үг юм байна. Манайх ч одоо хор тавдраар бол өстө нэрэд. Тий, дэлхийд тэргүүлсэн. Тий. Ерөөсөө л одоо энэ маань өөрөө бас эргээд л нөгөө одоо бидний яг өдөр болгон амьсгалж байгаа агаарын бодол, стресс, нөгөө удаа тоос гэх энэс л үүдэлтэй байна л та тийм ээ. Одоо бид нар хор тавдар юунаас үүсэх вэ гэхээр нэгдүгээр асуудал төр амьсгалж байгаа агаараас хамаарна. Шууд хүн хүчил төрхөөр амьсгалах хэрэгтэй шүү дээ. Тийм ээ. Гэтэл маш олон хор тавдар юу болсон. Одоо хор тавдраар бизнес хийдэг болсон. За одоо томгороо имраа аппаратуудыг байрлуулсан. Тэн дээр хүнийг үе мөчүүрээр салгаад өмнөлээд мөнгө олдог болсон. Энэ юуг харуулж ийм гэхээр ерөөсөн монгол хүн гэдэг нь ерөөсөн бүгд л маш амар болчихсон шүү дээ. Бүх төрлийн хор тавдар юу болсон тийм ээ? Савны хор тавдар, нүүдний хор тавдар, одоодны хор тавдар, хамар нарманы хор тавдар тийм ээ?
За чихний хор тавдраг одоо ингээд бүх хор тавдраггүй юм байхгүй. Тэгэхээр энэ хүн юунаас олж ирэхээр энэ шахмал түлшээс олж байгаа. Тэгэхээр шахмал түлшийг яах гэж одоо монголчууд тэгээд байгаа. Мэдээж шахмал түлшийг их хэмжээгээр үйлдвэрлээд одоо бүх аймаг хотуудыг хангаад бүх сумуудыг хангаад ингээ хориглоод түүхийн нүүрсүлхийг хориглоод тэгээд түүхийн төлсөн улсуудыг барьж торгоод шоронд хийгээд одоо бүр дорооноор хянаад энэ яагаад ингэж байна? Шахмал түлшийг одоо бүхэл твлүүдийн сууг бүх юмар ингээл дамжуулаад шахмал түлш бол хооргүй, аюулгүй, утаагүй гэх мэтээр сурчлаад энэ шахмал түлшийг хийж гэлсэн. За шахмал түлш ямар давуу талтай байх хэвээр гэдгийг бодолцсон. Нэгдүгээр асуудал хурдан шатдаг. Хоёрдугаар асуудал илчтэй байх хэвээр. Гурав дахь нь утаагүй байх хэвээр гэсэн байхгүй. А гэтэл бодит байдал дээр огт утаагүй болох боломж байхгүй. Ерөөсөө байхгүй. Тий. Бүхэл юм шатна бүгднгээс нь утаа гарна. Тий. За ингээд тэнд бол цавуу хольсон байна, салиарх хольсон байна, тий. За ингээд янз бүрийн төр хиймэн бод сольсон. За ингээд шахмал түлшүүл дээд төвшөнд очсон. Одоо бол маш аюултай хорцдог. Одоо монголчууд маань ингээд одоо бид тэд ингээд нэг их дунтлаа гэхэд чинь аав ээж нь хүүн охин бүгдээрээ ингээд нэг шөнөд тул насарна. Тийм үү. Ерөөсөө ямар ч хэл амгууд нам гомч гэр бүдэрнээс орчин. За тэгэнгүүт чинь даа нэг 2-3 цагтаа ярина тэнд айлд. Ирээд өрхийн нүтэйгээд яндагийн аваад за тэгээд нөгөө насварсан улсуудыг бол тэр бидээс бичээс галгар уутанд хийгээс хилгааны татаад за ингээ оршуулгад дийлэн. Хатуу төр садангуу улсуудыг шууд очиж мөг оршуулчихна. Ямар ч хүн хэлэхгүй. Яахчгүй хэл мэдээлэл бүгд хаалт. За ийм асуудал бий болсон. Хэдэн зуугаар нь хэдэн мянгаар нь оршуулсан. Энийг бол одоо биднээс мэдж байгаа. Энийг нуугаадах юм байхгүй тийм ээ. Тий ганц би ярьж байгаа юм шиг манай монголчууд бүгдээрээ ярьж шít. За нодон нүүрсний сонсгол болсон. Нүүрсний сонсголоор би хэллээ. Одоо монголчуудыг ингэж олоод алж чадах хэрэг байна уу? Одоо та нар ингээ энэ ард түмчин байхгүй болчих. Та нарыг дарга дор болгоод одоо их хурлын гишүүн болгоод ингээд явуулах тийм улс орн байхгүй болчих штэ. Та нар одоо ингээл гадны нэг хог дээр нохойтой хоол улаас идэхээр гарна шүү. Энийг одоо болоо гэсэн. Тэгсэн яасан нөгөө шахмал түлшээ өөр хүн нэртэй болгосон шүү дээ. Хөхний үрсчүүд юм болгоод. За энэ хөхний үрс бас адилхан. Нөгөө найдлага нь адилхан. Хүмүүс нь үхээд байдаг. Тэр ерөөсөө хамаагүй. Монголчууд хэдэн 100 мянгаараа өгөх нь хамаагүй байгаа байхгүй. Зүгээр мөнгө олох нь чухал гоё. Тэгээ одоо ингээ харж байхад энэ шахмал түлшийг төлөөлөд сонирхол байна уу? Манай бүгд төрийн төшөөдүүд байна. Тэр бүр одоо сонсгол дээр тэр академич нэрдэмтэн гин хүмүүс огт хоргүй гэж яриад байгаа байхгүй. Юу гэсэн үг вэ? Ийм олон хүн хүчээд хаад хоргүй. Одоо энэ хөгнөөсийг одоо энэ дараагийн шахмал түлшийг ингээд төлөөд ингээд дахиад 2-3 жил болох юм болоо штэ. Монгол улсад 100 мянгаараа өгч эхэлнэ. За тэгээ бага насны хүүхдүүд сэтгцийн өвчтөй болно. Одоо бүр аимшигтай болох гэдэг байхгүй. Тийм учраас одоо энэ шахмал түлшийг даруухан айл болохоор хурдан одоо болиулах хэрэгтэй. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал юу гэхээр одоо энэ орон байр гэр хороол одоо энэ орон байрныхаа гаднадлыг угаах хэрэгтэй, ариутгах хэрэгтэй байна. Тийм ээ. Тэгээ хөрсөө шинээр солих хэрэгтэй. Одоо хотод хаана шороо алга дарам газар байна. Бүгдийнх нь тэр хэсгийг хусч аваад дээрээс нь шинэ хөрсгий. Шинэ хэлс юм уу? Хар шороо хөрс. Энэ хар шороо хөрсөл арай бас тэр хоргүйс талдаа бол хамгийн сайн юм билий. За ингээд бүх хөрсөө шинээр солих хэрэгтэй байна. Монголчууд ч одоо айл болгон унаатай болсон шүү дээ. Хүн болгон машинтай болсон. Гэхдээ нэг хөрөстэй хүн нэг 4 юм уу 5 шуудаа хар шороо ачирээд өөрийнх нь гэр оны тэр хавийг хөрсийг сольж болно шүү дээ. Ингээ хөрс ингээ солих юм бол биднээс ирээдүйн одоо өөр хүүхд маань хийн алтан хөвдөд байгаа тэр нялх хөрсөөс ахуулаад сургууль цэцэрлэгийн бүх хүүхдүүд оюун санаа нь хэрүүл болно. Тийм үстэй. Хэрвээ одоо энэ хөрсөө солихгүйгээр энэ байр орныхаа гадна талын энэ химийн хортой маш аюултай юм шахмал түлшний утаагаар бүрхэгдсэн газруудыг угаад цэвэрлэхгүй болох юм бол Монгол улс гэж байхгүй болно. Монгол улсын гол цөм хэсэг нь ингээ алга болно гэсэн үг байхгүй. Тийм учраас айл болохоор одоо тэр энэ шахмал түлш нэгдүгээр байх бүгдийг боожох хэрэгтэй байна. Хоёрт бүх юм угаад цэвэрлээд хөрсөө солих яаралтай хамгийн ихний ажил юм. Тэгэхээр одоо монголчууд бол хэдэн янгаараа
хөөд өргөдөд дууссан шүү дээ. Хэрвээ тэр хүмүүс өгсөн хүмүүсийг бүгдийг зэрэгцүүлээд тавьвал юун дайм бэ? Дайм хамаагүй юу ч болно гэсэн. Одоо нүүрсний уурхай зургийг хааж эхэлсэн бүр Монголын. Одоо тэр Баянтайгийн нүүрсний уурхай гэж сайхан уурхай байсан маш гоё нүүрстэй тэрийг хаацлаа. Алгадгой нүүрсний уурхайг бас хаасан яасан сургаггүй. Одоо налаах бол ерөнхийдөө үнцэндээ зогссон тийм ээ. Баг нуурын нүүрсний уурхай Монголд юу байна? Нүүрс байна. 5-7 нүүрс байна. Нүүрсний хэрэг, нүүрсний хулгайч гэдэг нүсэр том хэрэг гарсан шүү тийм ээ. Бид цэвэр нүүрсээ гадагш нь гаргах чаад ард түмдээ ийм хор түгээчээд олноор нь алд хятчаад ингэ сууж байна. Одоо цаашаа яах вэ? Монгол улс үлдэхгүй юу гэдэг асуудлыг ярих хэрэгтэй. Энэ улсууд эрх мэдэлтэй үлдэх үү, эрх мэдэлгүй үлдэх үү гэдэг асуудал юм. Эцсийн Монгол улс, Монгол гэдэг чинь бол хүн төрөлхтний сүүлчийнхэн зогсоол болох хэрэгтэй газар байна. Гэтэл биднээс яаж вэ? Ард түмнээ ингээд эхлээд бүгдийн устгаа цэвэрлчих юм байна гэж би ойлгодог. Үнэхээр цэвэрлж байна одоо. Ард түмэн байхгүй бол одоо ингээд удахгүй. Одоо бол 10-20 мянгаараа өгчээсэн бол одоо 100 мянгаараа өгнө. Би нэг хариуцлагатай хэлье. За. Тийм учраас одоо энэ ард түмэн өөрсдөө энэ асуудлаа шийдэ. Налаах руугаа яв, Баянтай рүүгээ яв. Одоо алгадгой нүүрсээ авцар өөрсдөө нүүрсээ төлөв. Нүүрсээ олж ирээд өөрсдөө аврахгүй одоо Монгол улс байхгүй боллоо гэсэн үг шүү дээ. Тэгээд одоо ард иргэд маань бас ингээд алгадгой налаахын нүүрсний уурхай руу явлаа гэхэд очиод авлаа. За хэдэн шуудагч авдیں۔ Тий. Машинаараа ачаад ирж тий. Портод тий. Яг энэ нэг постэр оруулахгүй. Гүү тэр хамаагүй шүү дээ. Одоо бүгдээрээ одоо амьдсаа аврах хэрэгтэй шүү дээ. Өөр бүгдийг дуудах хэрэгтэй шүү дээ. Бидний ирээдүйн чинь тийм оюун санааны хомсолтой. Тий. Бүр сонин бүр амар хүмүүс. Насны төрсөн улсууд бол одоо яг тодорхой хэмжээгээр бие харгуужуулдаг юм, эм тэр авдаг ч юм уу төр зүр ингээд ийм хордохын хувьд бол асар их орж байгаа. Одоо эхлээл юунаас орж ирэхээр хүний ус онж эхэлж байна, бэлгийн боожлж зогсож байна. Энэ үед юу болж ирсэн монголчууд өөр удам үнд сүгсаар даслах юм маш хортой хор зүйл төлөөлөд байгаа байхгүй. Урагшаа гарлаа бол одоо тэр фэйсбુક дээр хүртэл явуулдаг шүү дээ тийм. Зүгээр 90 Монголын нүүрсийг ерөөсөө баг өмнөд товн тэгээд түлээд тэг сууж штэ. Биднээс Монголынхоо нүүрсийг түлээд за яарам 86 онд нэг айл угаартснаас сурсан. Гэр бүлийн 2 хүн байсан гэдэг ч юм уу. Маш ховор байсан байхгүй тэр үл. Тий. А тэгсэн чинь одоо бол ерөөсөө шүндэл хідэн зугаар баг өгөх нь шүү дээ. Одоо өвхөг үлдсэн хүмүүс нь бол яадаг вөхөр эрүүл мэндийн хувьд гажигтай. Өөр хөврөл нь одоо хортой. Тэндээс юу төрөх вөхөр эрүүл ус хүмүүс төрнө. Одоо өнөөдрийн нөхцөл байдалд тийм ээ хуучин цагт бол агаарт одоо ингээл бүр сунгалсан ингээл цэнхэр утаа харагддаг байсан бол өнөөдөр харагдахгүй байгаа хэрнээ агаарын чанарын мэдээгээр бол одоо энэ пестээр хүртэл өдөр болгоно л яваад байна шүү дээ тийм ээ. Энэ аюулын дохио эндээс хол вэ гэсэн одоо нэг юм залуу юм юу тест бариад ингээд яваад байгаа шүү дээ. За энд бол одоо нөхцөл байдал юм байна гэд яг агаар бол ингээд нүдэнд харагдах утаа тогтдог байхгүй хэрнээ энэ маань өөрөө бол агаарт ингээд тийм маягаар л яваад байна. Шахмал үсэг шиг юм байхгүй. Гэр бол тэр шахмал үсийг нэрж төлөөд хорыг ялгаруулж байгаа. Тэр хор хаашаа явдаг вөхөр одоо энэ нөхтийн ам зайсан гэ энэ утааг газар өдөр та нар бүр хөндөр болоод байгаа. Хотын дээр яг ямар юм байна. Зуны хэсэгт ямар юм байна. Салхитай өдөр ямар байна. Тэнд тэр охоор намсгалж байгаа хүмүүс өөрсдөө байгаа шин. Тэр утаагүй газар байна гэдэг чинь тэр хорон нэрсэн хорыг утаан юу хорон тэнд яваа охин. Тэгэхээр чи одоо биднээсийг бол улс үндэсээр нь ингээ устгаж яах гэсэн үг байхгүй. 1-2 удаа амьсгалал тэгээд тэр хүн хор тавдраар өвчлөлтөг эсвэл одоо оюун санаа нь хоосч. Ер нь ихэнх тохиолдолд энэ харж байгаа нөхцөлд бол бага насны хүүхдүүдийн оюун санаа бол байхгүй болж байна гэсэн үг. Өөрсдийнхөө хоргоо түлшийг гадагш нь гаргадаг эсвэл хаачдаг. Тэгээд өөрсдөө хортой түлш гаднаас орж ирээд ингээд юу гэсэн үг байна. Хэрвээ манай их хурлд энэ ерөнхий сайд энэ бүх хүмүүс монгол хүн байгаа бол яг одоо асуудлыг шийдэх хэрэгтэй. Одоо сүүлийн жилүүдэд бас нөгөө ургийн гажиг, ураг зогсолт, өсөлтгүй ураг гэдээ яриад байна. Дээрээс нь одоо сэтгц мэдрэлийн үндэсний төвд бол жилээс жилд нөгөө
сэтгцийн эрүүл мэндийн асуудалтай хүмүүс нэмэгдэж шүү дээ. Хүний оюун ухаан бохирдно доройтно гэдэг л хамгийн аюултай тэр байна. Тийм учраас өөрөө хүүхдээ явах хэрэгтэй, өөрсдөө явах хэрэгтэй. Энэ шахмалч гэдэг энэ бохир бизнесийг эхлүүлсэн хүмүүст энийг үргэлжлүүлж байгаа хүмүүст одоо хатуу арга хэмжээ авах цагнаас. Монгол улсын ерөнхийлөгч байгаа бол одоо зарилгаа гаргаад одоо энийг болиулах хэрэгтэй. Та альтрумс хэлжсэн шүү дээ. Нөгөө Чернобыль гэд те. Яг л нөгөө эн чинь нөгөө өөрөө яг л ийм замаар бид нарыг хордуулад байна. Бид нэр одоо энэ аргаас ер нь одоо ингээд нэгэнд хордсон тохиолдолд ер нь өөрсдөө нэм цэвэршүүлэх боломж юм байгаа юм. Аа шүү дээ. Монголчууд ч цагаан эдээ иддэг байсан. Тэрийгээ идэх хэрэгтэй. Энэ хоёр овчноо эхний ээлжид нийслэгээ бүх хөрсийг цэвэрчих юм бол Вашингтонын гаднаатлыг ингээ угаах хэрэгтэй байхгүй. Тэгхийн бол тэр энэ муухай хорноос ангисрах боломж байна шүү дээ. Одоо ингээд хорцсон, одоо ингээд дууссан ингээ суугаад их юм уу? Тэгж болохгүй шүү. Одоо гэр хорооллын айлууд маань бас мэдээж хүн болгон дор хорны бас одоо сүүлийн жилүүдэд маш их айлттай байдаг болсон шүү дээ. Одоо таны ойр хавьд, миний ойр хавьд ингээл бүгд л тийм ээ гэр хороолт өсч торинж байгаа хүмүүс байгаа шүү дээ. За орой олонгууд нөгөө галаа төлөх үү эсвэл одоо тэн залах уу гэдэг ийм л ерөөсөө хоёр сонголт байгаа шүү дээ. За галаа төллээ зөв төлөх үү буруу одоо бүр эн чинь нэр дээр үеэсээ манайхан нүдэлчин тий гал үлээд ирсэн. Тий. Тэнгүүтээ одоо олонгууд галаа буруу төлснөөс болж ингээд энэ гэж байхгүй. Тэр чинь гал буруу төлнө гэдэг чинь бизнесийн бас нэг хөлбөр байхгүй. Нүсэл тэр шахам сүлжээ заргаж байгаа. Тэрнээс ямар ч монгол хүн янангаа аваад өрхөө бүтээгээд хааргаа хаагаад галаа төлдөг тийм монгол хүн ерөөсөө байхгүй. Угаарч нас орсон хүмүүс янангаа аваад өрхөө бүтээждэг. Тэгээд үгсэн. Өөрсдийнх нь буруу. Тэрнээс шахмал төлсний буруу биш гэдэг байхгүй. Энэ гол нотлогонд тэр болоод шүү. Гэтэл шахмалт зүйлс ямар аюултай хортой болох нь тогоогоо за 100-ныхаа ширмийг аваад тогоогоо тавих тэр хэсгэн хоромдол маш жоохон утаа нүдэнд үсгэх жоохон утаа гараад тийм жоохон юмд хорж байгаа усуд энэ гадаа удамд явж байгаа хүмүүс ямархан хордох вэ? Одоо өмсөн хувцас авах хэрэгтэй. Тийм. Яа амар гоос. Одоо тэр машин тэрний шилмэл Монгол улс түүхэндээ ийм хар галтар царайтай хүмүүс байсангүй. Монгол улсын түүхэнд ийм хачин хар галтар ийм машин байсангүй тийм ээ. Одоо үнэхээр бүр айцтай. Тэр шахам төлжийн хураасан газар бол хэдэн зуун жил болохоор адилхааргүй тийм хардгал үүссэн. Одоо ингээд дээрээс дороо нисгээ зургийг аваарай. Үнэхээр амар. Одоо ганц нийчээс үзэгдэх байлаа байхгүй. Тэр гарч байгаа утаа түлээд гарсан утаанд ямар аюултай хортой болно гэдэг чинь. Тэгэхээр энийг л ойлгоосоо одоо энэ муухай тэр энэ бизнесийг зогсоох нь чухал байна. Бизнесээ хийх юм бол 5 толгоос нүүрсэн мөр бусад дуурхай юмдаас нүүрсээ цэврээр авчраад цэвэрлээ дугаагаад ингэж төлж болно шүү дээ. А тэгхгүйгээр заавал гаднаас орж ирсэн энэ нүүрсийг төлдөг нь ямар хэвчээ. Тэгэхээр энэ эцсийн зорилго бол Монгол улсад монгол хүн байхгүй болох ил гэсэн бодлого. Тэгээд тэр бэлгэдлүүдийг хар. Тийм байгаас дэмэлийн хээр хайцсан тэр цаа ундаа сүйтэй цайгаа ээж удаг саахан үгийн хээр хайцсан. Хор завдрын хөшөө усгсан. Одоо ингээ бүх ийж үрэн болчихлоо шүү дээ. Тийм байгаас Битүүрийн бас ярилцах цагийн хүрээд өндөрлөж байна. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. За их баярлалаа. Үзэгчдээ өнөөдрийн зочин болонд маань судлаач Хүрлбаатар цагийн асуудлаар ярилцлаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.